Үзүүлэгчдийн зүгээс харах юм бол зах зээл дээр байгаа одоо виз цагаачлалын үйлчилгээ үзүүлэгчдээс хэрхэн зөв сонголтоо хийж, хэнтэй хамтарч өөрийнхөө одоо виз цагаачлалын асуудал дээр сонголт хийж хамтарч ажиллах вэ? That's a good question. I appreciate that. Зөв асуулт байна. Баярлалаа. Тэгэхээр миний бодлоор бол хүмүүсийг хараад байхад тэр болгон цагаачлалын асуудал дээр би туслана гэсэн хүн болгон дээр очиод үйлчилгээ аваад байх нь бол оновчтой биш гэж хардаг. Тухайлбал би гэрийнхаа цан техникийн асуудлыг юм уу, гэрлээ солиулахдаа ч юм уу тий тодорхой хэмжээгээр хийж чаддаг хүмүүсээр хийлгэж болно. Гэхдээ тэд нар ямар нэгэн байдлаар одоо тархины мэс засал гэж заслын хагалгаа гэж үзвэл хараахан хийж чадахгүй байж магадгүй шүү дээ. Тийм болохоор тухайлсан яг цагаачлалын тухайн асуудлууд дээр илүү их мэргэшсэн тэр төрлүүд дээр чиглэж ажилладаг мэргэжлийн одоо хүмүүсийг өсөлж хамтарч ажиллах юм бол энийг бол оновчтой гэж харж байгаа. Хамгийн байж болох өндөр түвшний үр дүн гаргаж чадах болно.